Yeah. Yeah. No sé gritar. Цэрүүлэг дууган зүүднээс цэрүүлэг болно. Хувцай хайл бүртөмсөд хоолын гудамж нь бүлэ болно. Нэх мөнгөд болно, хүрүүхгүй болоо хэр олно. Нэхэд хату хорво намаг ядуугаар нь дахиад шолно. Гудамж нь гараа карманда хийгээ талахсаа. Гудамж нь гударсан хүмүүсийн хаалцар цаалахсаа. Гудамж нь таарах бүхэл хүний царайг сайтар харна. Гудамж нь нагруу харах бүхэл хүн рүү муха харна. Гудамжинд гогсон хүүхэн гуйлах чинь би. Гудамжинд баян эсвэлэч өпөлсөн хулгач би. Гудамжигд яхан шинхэ гавьяа тэхүүнч би. Гурван хүүхэнтэй зэрэг ябаастай гэр хүнч би. Гэх зэрэг олон хүмүүсийг ажиглаа. Гэрээсээ сургууль хүртэл гудамжаа би ашиглаа. Сургууль дээр хичээл үзэж тархаа баха гашилгаа. Сургууль дээр үлдсэн зүйлээрээ амьдрал би цаашаа алхаа. Чилтаров хэдин цай багшин амын харлаа. Хэрэгтэй юм асуусан болохоор гэртээ иргэ тарлаа. Гэгээ тасарсан эцэггүй замаа ганцаард нь. Жаргалтай хосуудын порно үлдүүд нь нацаард нь. Газар санаалт нь санагалсан хуучин бүсгүйгээ. Гарнаас минь автардаг байсан чамгүйгээр би тэсэггүй нэ. Сэтгэлээс нь сэж өгдөггүй чиний дүр зургийг. Сэтгэлдээ тэсэр байгаа дахиад нь хайрын дүгүргий. Тэр үхэн дарихны нэ чичи мухлаг. Дэвчээргүй зангаараа би тэши ороо сууш тохлый. Иргэн тайрын ховсуудын чаргалтай нүр царай. Сануул нь хутхан уучаад иртгэн гэртэй хайраа. Дөрвөн жил би буусан арх жоохон баталсан. Архиндээ согцоо согтуудаа дахиж бахан цалгасаа. Бахан шаналсан архнаасаа боож тэгсэн ч юм уу. Дахиад шалгасан амьдралын минь нэг их хэсэг ч юм уу. Марл бороо гаргаж ирээ татаж чиглэн. Санаагаар унуламанда тамхиг би хатаж бэхлэн. Техни утаа хаарж гүрэн дээрээ сутыг хаарна. Таксиний жолооч намайг хүлээж хамаа гарга барна. Замын юм төгсөл төхөж ирэхэд гэртээ ирсэн байр. Замынхан цахлыг төлөх гэж хэдэвч тэмцэж хайна. Хэдэвч энэ хэдэн түрэг хэлүү хэдэн зээлийн карт. Хэдэвч энэ түүний зураг байсан ч одоо тэрнийг марс. Yeah.